зөөдөг өгөө гэж яг үнэн байгаа. Тэгээд ерөнхийдөө бид нар энэ баталж байгаа хуулиудаахаа хуйлдаа тэгээд хууль өөрөө амьдралаар шалгагддаг учраас ингээд тодорхой өөрчлөлтүүдийн цаг хугацаа алдахгүйгээр хийгээд тэгээд гол нь энэ нэг санхүүжилтийнх нь их усруудыг зөв хийдэг зөв шийдэж өгдөг нэг ийм л хуулиудтай болж ажил бид нар асуудал шийдэгдэх юм байна гэж хараад байгаа. Сая яг хөө бид нар энэ эрүүл мэндийн сайд, хөдөлмөрийн хамгааллын сайд, боловсролын сайд ингээ 3 сайд сар бүхэн энэ хөдөлмөрийн бэрхшээлтэй иргэдийн төлөөлөлтөд уулзаад ер нь Монгол улсад энэ хөдөлмөрийн бэрхшээлтэй иргэдэд өгж байгаа үйлчлэгээ энэ тогтолцоо санхүүжилтүүд гэдэг ингээд энэ нэг газрын зураглалуудыг бид нар нэг шинээр нэг хийж үзэж байгаа. Үнэхээр хоорондоо ямарч уялдаагүй байдаг юм бэл. Одоо бид нарт тэгж харагдаж байгаа юм чинь үнэхээр тэр хөдөлмөрийн бэрхшээлтэй иргэдэд бол үнэхээр одоо маш том зовлон байна гэдэг нь ойлгомжтой шүү дээ. Яг тэрнтэй адилхан энэ хүүхдийн эрх хамгааллын тухай энэ бодлого эргэцүүн орчны энэ шинжилтээ үнэхээр одоо цаг алдалгүйгээр бид нар хий. А тэг хийхдээ хамгийн гол нь яг тийм оновчтой тийм цогц тогтолцоог бид нар яг хийж чадж гэнэ үү гэдгээр их сайн тийм газрын зураглал гаргаж л хийх хэрэгтэй юм байна. Ингиж бас болох юм байна. Тэгэхгүйгээр одоо юу гэдгийг зүгээр нэг яамны хүүхдийн эрхийн асуудал, нэг яамны эсвэл 2-3 яамны асуудлууд болгоод ингээд орхидог нэг юм байж болохгүй. Тэгэхээр гол тогтолцооны асуудлууд, энэ хүрт хэмжээ асуудлууд, санхүүжилтийн зөв тогтолцоо, тэгээд Монгол улс бас нэг юм Монголын төрийн ой санамж гэдэг шиг энэ тоо мэдээллийн сангуудынхаа юмнуудыг ингээд нэг цэгцэлж авч ажил бодлого зөв уйлдаж амьдрал дээр хэрэгжих юм байна л гэсэн нэг ийм л зүйл ойлголттой байгаад байна. Тэгэхээр би юу гэж хэлхийг хүсэж байна вэ гэхээр үнэхээр одоо нэгэнт их хурл дээр одоо өргөн баригдсан байж байгаа тэр гэр бүлийн тухай хууль, за хүүхдийн хамгаалалттай холбоотой энэ хуулиуд, хүүхдийн цахим орчны тэр цахим орчны хамгаалтын хуулиуд гэдэг энэ бүх хуулиудаа бас үндсэндээ нэг юм багц болгож одоо цаг алдалгүйгээр батлаж, тэгэхдээ хамгийн гол нь амьдрал хэрэгжих тэгээ санхүүжилттэй байх тийм хуулиудынхаа хуулиуд дээр л одоо өөрчлөлт хийх нь зүйтэй юм байна. Ингэж ижил бид нар энэ нийгэмд үүссэн асуудал дээр тодорхой агц дэвшлүүд гарах бодвол гэсэн ийм л бодолтой байдаг. Пүр учрыг ануучих шүү.